За сам байцгаан үдэгчтэй ингээ хэдүүд ингээ терраи эпсо орох жоон. А би ерөнхийдөө офлайн бүр сайн майн гэлээ. Аимшигтэй майн гэлээ. 40 тангстен хийсэн, 104 айрон баар хийсэн. Тэгээ платиниум ингээ паг имээсэн. Тэгээ бүтэндээ олоо гэж чинь ингээрээ тэгээрээ гээ бэлцэн. Тэгээ намш боосоо гаргаж, боосыг гаргаж ирээд нэг алга дуулаад төх гэсэн. Үгүй ээ. Болоогүй. Би бүр ингээд тултлаа хөгжөөд хийжээгээд бид бол босстой тулна гэж ойлгож бодож байгаа. За тэр хэдүүлээ одоо юу вэ та? Ой хувцтай болъё. Энэ хувц маань одоо зүгээр юм мод юм хувц байгаа. Тэгээ янзын гоё. Энд би айроноор хувц хийчихье гэж бодож байна. Айрон хувц хийч. Iron, за iron helmet, iron. За ингэж. За defensive 16 болчихлоо. За чи энийг нэгээд юм. Тэг би нэг юм сурлаа. Бас нэг юм ойол чим юм мэдтэй. Юу яд юм бэ? Гур далай дээр очоод тэр нэг загас золд юм бай. Тэгээд тэр загас нь яг яадаг вэ гэхээр бүр амар өндөр дэмэжтэй болгод юм байна. Тэг хэдүүлээ тэрийг авнаа. Платиниум. Ич платна танкстэн. Платиниум. Сэлэм авах уу эсвэл нус авах уу? Аль нь дээр гэж бодож байна? Сэлэм авч уу? Сэлэм авч та тий. Хэдүүлэн айрон бага. За шүхүр байгаа. Блүй торч. За торчноос нилээх авах хэрэгтэй. Юу такс хэлмэтэд төр хийж болох байсан байна. Тэгээ юу яна гайс. А одоо хэдүүлээ ингэж яваад тэгээ шууд тэр далай руу а зүгээр энгийн замаар явах юм бол амар аюултай. Тийм болохоор би аналтай данк ахыг харж байгаад шууд дээгүүр нагаар дээгүүр явна. Хэдүүл агаар дээр юм. Йой, яа тасаад байна. Агаар дээр сайхан яваад. Тэгээ бас энэ аккорн гэдэг энийг цуглуулах хэрэгтэй юм шиг байгаа юм. Энийгөр нөгөө нэг загсаа бариад тий. Их юм шиг байгаа. За, одоо бидэнд яг юу хэрэгтэй вэ гэхээр яг юу хэрэгтэй гэж сайн мэдэхгүй байна. Би бүр энэ нүдийг олцсон. Энэ нүдийг яг яаж амьдлуулах юм бол? Хөө, юу вэ? Юу? Эвэлцсэн ш. Юу? Ууй. Үтсэ. Ингэ тохиргоо штэ. Ой. Ой. Ой, ой, ой. Ингэ тохиргоо штэ. Яа яа. Та печагара, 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 печагара. Болог ш, болог ш. Оо за шууд зоом. Чу босд бэлт чи. Гайс юуч мэдгүй байж хагаад. Чу зоом чу босд бэлтчлаа. Үчин гэхдээ гайгүй амх юм шүү. Эсвэл эсвэл. Яй. Яна би ажилт аа нэг сум авах штэй. Эсэ мат мад утаалаа. Эсвэ. Яй, 2 HP явчлаа үе. Оо, ийм бокс нь байна үе. За, арайш нэг алгадуулаад үгсэнгүү. Тэр намайг нэг алгадуулаад түх гэжсэн. За, яе, яа. Ой ой. Алууллаа шүү. Хэлтүү аммаа нөхчөл та. Оо, нойс. Үнийг баг алчих юм шүү шүү. Ёй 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 ёй.
12 тий. Яана уу 75. Би нэг яах уу? Яах. Нэг арга чара бод хэрэгтэй байна. Сумаа ирэх хэрэгтэй байна. Яа. Надад 9 дэмэж үзүүлж юм. Би энэ 10 үед. Яаж алах вэ? Please. Someone help me. Талдаа дүмж талдаа орч штий. Ой, яд юу болоод байна? Юу вэ? Аха, юу вэ? Ой. Ой, болоогүй шүү. Ой, төдөө Монголд ой. Ой. Яа. Цухтая. Таша. Би уул нь энүүгээр далаа руу явах байсан шттэ. Яа. Йе, би бүр яг үглээ. Йоо. Йоо, би үглээ. Би ч үг. Чи одоо гэнэ. Надаа ном сум эрэхтэй байна. Дэдэ. Адууд. Яа, тустара. Уул нь 7 давж. Сумаа дуусна үзчихье гэж хэлсэн. Тавхан сум үлдчихтэй. Оо, шишээд үү. За, ихний боссыг баг ялах дөрхөн байна да. 500 дэмэж. Яна. Би нэгнээс юу болох хэрэгтэй вэ? Аа, би яг үхлээ. Яа. Яах вэ? Яаж нэг аргалахгүй. Уул нь үхэхэд бүр амар ойрхон байна. 18 дэмэж. Яа. Тэшүүт юм нэ. Эмийн уул нь 200 дэмэж. Яаж? Яаж аргалах вэ? Уинг чи ингэж зугатааж агаад тэгээ телепорт хийлтэй. The guest mom. Guest match. Аа, энэ чинь. Энэ чинь авахгүй юу? Энэ чинь авахгүй юу? Гэлцараа. Амжихгүй нэ. Алуу хүрэтэр. Алуу хүрэтэр. Ой тэ энэ ч шууд ир хүн хин ир хүнээ үтчих ёо. Ой хин ир хүнээ үтчих ёо. Ой наад халтчараа. Энийг ер нь зодчихгүй дөө. Наад чи. Ой нэг аалах болохгүй нэ. Яа. Ой. Уул 88. За, 72. Уу, хитүү за давчлаа. Holy shit. Төө, би нэг алгадуулаад ч үгсэнгүү. Holy shit. А? Юу хчүү? Оо. Оо. А? Нэг алдагдуулаад үгсэнгүй ээ. Үзэгч минь ээ. А? А би өөрөө тийм сайн болсон юм уу? Аа, тэгэш. Оо, хөөе. Эдгүй, чимээ одоо бичсэн шүү дээ. Аа, тэгэш. Үй. Ном сум яач? Demon the bargain. Вау. Зи нэм хүчтэй юм байх хэвээр байна. Демонит бар.
Энэ зүтгэрээс унсан юм зү тий, саний демонит боос. Эвэн чи вэ? 18,000 мил дэмэж. Light burn. 20. Уух. Аксин авчмаар юм шүү тий. Юу? Малайз гэн үү? За ингээ юу чи хэдүүл 70 руугаа явах замаа бариад. Тэгээ 70 70 дээр очоод загсаа бариад. Багцын загсыг бариад үгүй нь шүү дээ. Олос шиг хэрэгтэй эмтнэр байхгүй байлээ шүү. Хэрв та нар дүнгэж тера эхлүүлээ сурах гэж байвал үу за мөстэй газар ирчихлээ. Оо тийш за мөстэй газар ирчихнэ гэдэг чинь. Айгүй ойртоод ирлээ гэсэн үг тий. Ерөөхдөө бол. Ерөөхдөө бол тийм. Өөр яриадах юм байхгүй дээ. За мөстэй газар ирэхдээ бол юу вэ? Миний би ер нь мөстэй газараас л ер нь жоохон айдаг. Баярлаа. Яа. Ингээ хэлтрээд иддик байхгүй юу? Яа наа. Айгуу байгаа. Би бол эргэлцэж л байна. Яг үнэ. Ийн им платиниум байна да. Мун байна да. Мангар. Оо, мун пуца борцасан платинумтай боллоо. А? Бас ийм платиниум үл ингээд нэг доороо бас байдаг аа. Йоо, такас би юми хараагүй өнгөрөөцөн байвал тэгээд sorry тий. Sorry чарэ. Sorry to me. Энэ юу вэ? Энэ юу вэ? Энэ юу вэ? Аа? Энэ юу гэч нвэ? Оо тийшээ тэг. Тэгээч энийг доор давхарлана. Oh the shit. Юу гэч нвэ? Ой. Ой. Вэ. Адвэ майнинг. Одоо энэ ч зөвч жаа майн. Терраи гэхдээ гой тоглоом юм байна. Одоо терраиг ингээд тоглохоор ингээд зүгээр бүгдүүд энэ тоглоом гэж бодож магадгүй л ихтэй энэ бүр ингээд амар хэцүү юм байна. Тэр яг next level юм байна. Үйл платиниум да. Мөн дөө тээ. Зоо. Пуш. Устгахгүй шин. Энд чи юу л танкс нь үлээ. За платиниумаар ирж энийг шин юм байна да энэ. Чи нэр нэг босс байгаа юм зү тий. Ой нарын ингээ дээр талцсан юм шүү. Оо за net for speed на. Тэтэ. За энэ ч дуусч байгаа юм байна. Зам нь. Тэгэхээр хэдүүлээ. Энд юу яах вэ? Цагаар идэв үү? Яах гэдэг юм? Тавьж гаруулчихгүй маяг дэр үү? За за. Гэ зин үрийг бичлэг маань ергэд бол дуусчихин.
бараг 50-д минут гар тоглосон байна. Тэгээд хэдүүлийн юм бишлэхээр ай бол нүдэн боссыг бол газар бол яалчлаа. Одоо дараа нь ямар босс байгаа юм? Энэ нөгөө нэг хилээдсэн нөгөө босс нь муу юу? Ай бол нүдэн босс. Тэгээд нэг боссыг хэсэг хэдүүлээ яалчлаа. Тэгээд дараа чагтаа энэ босс нь ямар боссыг яаж авах талаар надад хэлээрээ. Тэгээд бас дараагийн дугаар тэр далаад очих гэж байна дээ. Тэгээ бай. Тэгээд дараагийн үзлэр уулзсаа тэр баяртай лайк болон комент бичээд байгаарай. Subscribe бас хийгээрэй. Баярлаа.